Гэдэг. Хүн амын 3.5% нэгдэн нийлэхэд өөрчлөлтийг авчирч чаддаг гэж байгаа. Манай хүн амын 3.5% нь хэд юм бол шууд бодоод өгөх юм байна уу? Тийм, 100 гаруй мянга байгаа. Манай гарын үсэг цахим дээр 50 гаруй мянга, бид нэр 80 гаруй мянга. Одоо хэд болсон мэдэхгүй бүр өссөн байгаа. Бид нар өөрчлөлтийг авчрах гээд энэ сууж байна. Ойрч байна. Спамаа гинэ. Нээж чуруу. За, тэгээ яагаад тайвшсаад вэ гэдэг дахиад шалтгаан байгаа. Хүчрхийлэл үйлдсэн. Хил амаар доромжсон. Би бинээрээ муухайгаар өмсөн. Ялангуяа жагсаж ирсэн хүмүүсийн нэгнийгаа ингэж хэлж байвал тэд хин оролцох боломжгүй вэ? Хүүхдүүд оролцох боломжгүй. Ээж аав нар, эмээ өвөө нар, хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс оролцох боломжгүй. Тэнд ямар нэгэн бит халдсан юм бол тэр айд би л энд байхаас айх байсан. Айгаад байсан. Гэтэ дахиад нэг юм. Энд гарч ирж байгаа хүмүүсийг би биний өрөөнд хүссэн битэн хийгээсэй гэж хүсэж байна. Сайн хэлж байна. Энд урлаг судлалынхан байгаа. Манай найз урлаг судлалын энд байгаа. Ирж байгаа. Философийн багш тэнд сууж байгаа. Үгүй, би саяны үнийг зүгээр заахаар шүү. Зүгээр би бинийгээ бид хүрээрээ Republic дүүж болно. Republic бид нар тодоно 7 өдрийн турш зөв зүгээр хандуулсан. 2 өдөр Кортез гэд бар спикер хандуулсан. Баарнууд ч гэсэндээ татвар төлдөг, амьдрах гэж ядж байгаа эзэдтэй. Тэгэхээр бүгдээрээ тайван байдлаа байнга хадгална, бүгд харж байгаа шүү дээ. Хэрвээ энд ямар нэг юм болоход босоод ирсэн бол юу болох байсан бэ? Бүгд босоод үүмээд хин хаана байгааг нь мэддэхгүй. Тэгэхээр шинээр ирж байгаа, дахиад шинээр ирсэн хүмүүс суугаад өгөөрэй. Бүгдэнд нь маш их баярлалаа. Бүгдээрээ заавал үр дүнгээ харах болно. Хардлаа суух болно.